Одоо ерөнхийд бас нэг жоохон тарагчаа бас дээр нь бол бойноод бол. Гэтэ энийг хэл хэрэггүй таарсан. Jason Jail гээд vlog хийдэг хоёр хөөрхөн асуудыг оролцуулаарай. За энэ дэр зулаа. Нэг юм хэлэн дээ. А юу асан? Холбогцсон. Тэгээд амар олон хүн асуусан. Тэгээд холбогцсон чинь ордгүй гэдэг. Намаа дууга ямар хөөрхөн байрлуулаа вэ нүү? За за. Нөгөө нэг дуртын юм биш ч гэх юм. Нэг усмас ундаа мундаа тавьчихач хүн их ярилж байгаа зам атчих байгаа байл. Одоо тавьж байгаа шүү. Би одоо л бас тавьж эхэлсэн шүү. Ой ой. Намаа энэ сандлаа жоохон өндөрлмөр юм аа илээд өгөөрэй. За өндөрлж байгаа шүү. Өндөрсөн шүү тий. Yeshua. Red. Kena. Mafia yaachwa mo poster file. Та тэр хин хин хин. Хин гэ бодсон баг шүү. Бүр хамгийн ихэнд явдаг айны нэр байвал хэлж туслаач. Манайх энэ айны нэр нь бас их юм болно а те. Та нар нэг айнаас олж нэг юм болно шүү та нар. Тороро залуу. Бүр зүрх ёо. Уу! Айла. Сану найзууда. Сану найзууда. Гэзэ кайцеко 2-ыг оруулаад гисэн байна. Кайцеко 2 бол бас ажиллах боломжгүй байгаа юм шиг үлээ. Хөв хүн ихэр тэнэг юм арис нь биш. Гүлтэй хайгуунтай. Дүү хамт үзэж байхдаа энэ тулд ах чинь өвчгсөн шттэ. Яагаад энд байгаа юм гинэ? 7 настай гинэ. Өөр юм дээ. Шинжил гэхээр Кевин гэртээ ганцаараа л орж ирэх юм да. Тэгээ шинжилэр одоо гэртээ ганцаараа л өвчгөхгүй бол нэг дэмжинч болов уу санагдаж байна. Тэгээ сарантай ягч нэг одоо ширхэшээ. Оо яг ийм саналтай байдсан шттэ. Юу? Нөгөө сарантай ягч дуу. Ширхэг ширхэ. Энэ саналтай хөдөлгөдөн зөв үү? Эмхтэй хөдлөх чаасан хөрхөн юм бэ? Яраа мараа ингийн нэгдүгтэй. Ай хөтлөж хоёлаа гоё бай. Энэ хөрхөн охины үзэх гэж үзэх юм да. Яах вэ? Яах вэ? Чи хөрхөн юм уу? Яг ингэ харах юм болсон гэдэг. Хэцүүд яг та нар нөө толж хаж үзээгүү. Хөрхөн хөрхөн болж өгье. Я муха дуурт юм. Тийм тийм гоё дуурсгоо заац. За за дууслаа. Баярлаа. Баяр таа. Баяр таа. За. Баяр таа.